Хаан улс дүүргийн засаг даргын тамгын газраас би Монгол улсын иргэн ангаа өргөх ёслолыг өнөөдөр зохион байгууллаа. 16-наас хүрч Монгол улсын иргэний үнэлгээ гардаа авч байгаа 39 сурагч энэхүү ёслолд оролцсон. Иргэний үнэлгээ гардаа авч ангаа өргөсөн өдрөөс Монгол улсын иргэний хуулиар олгогдсон эрхийг илгэхээс гадна тодорхой хариуцлагыг хүлээдэг гэдгийг 16-наас хүрч байгаа залуучуудад сануулж эх орондоо эхийг хийж бүтээсэн иргэн болж төлөвшөхийг загсан юм. Баатарлаг төвхтэй тусгаар тогтсон Монгол улсын эрх чөлөөт иргэн бий. За ер нь 16 нас хүрнэ гэдэг бол Монгол улсын иргэний хуулинд заасан. Эрх зүйн зарим үйлдэлийг бие дааж хийх, мөн зарим хариуцлага хүлээх ийм насанд хүрч байгааг илэрхийлж байгаа. Тийм учраас энэ иргэний үнэмлэхийг бид гардуулахдаа энэ эрх үүргийг сануулад за ингээд зөв сайхан хүн байх талаас нь ингэж ахмад настай хүмүүсээс сургаал айлдуулж ингээд манай сургуулийн захирлууд нь мөн оролцоод ингээд хийж байгаа учраас энд оролцсон хүүхдүүд маань бас цаашдаа бас хуулийнх нь мэдлэг мөн цаашаа нэг зөв сайхан хүн болох ийм боломж төгсөл нэгж байна л гэж харж байна. За Монгол улсын иргэний ангаа өргөх ёслол нь эх оронч үзэлтэй ёс заншил түүх соёлоороо бахархдаг шударга хариуцлагатай иргэний тухай ойлголтыг 16-наас хүрч байгаа залуучуудад өгдөгөөр онцлогтой. За өнөөдрийн ангаа өргөх ёслолд хаан улс дүүргийн удирдлагууд болон сурагчдын эцэгхийн төлөөлөл оролцсон юм а. Манай ач охин байгаа том багч одоо 67 дугаар сургуулийн 10 дугаар анги суралцдаг. Тэгээ ач охин маань одоо 16 нас хүрээд иргэний үнэмлэхээ гардаж авч эх орондоо эхийг бүтээх, ээж аавдаа их сурсан сурлага, сургуулийнхаа нэр төрийг өндөр төрөх, ийм эрбэлзэлтэй өөрийнхөө хүсэлтэд хүрээсэй л гэж хүсэж байна. Ингээд ахандаа баяр хүргэж эх орондоо үнэнч ээж аавдаа тустай төр түмэндээ түшигтэй нэртэй төртэй сайн хүн болоорой гэж хүсээрэй. Сэтгэл ямар вэ? Маш их баяртай. Тэгээ хэлэг үг байхгүй болоод сандраад л. Сая тангарааг уншиж явах, төлөвлөж уншиж явах маш их сандарсан үг түмэд ичгчрээд үг ээж гацаад байсан. Тэгээ одоо л арай л гайгүй иргэнүүлэх авсандаа маш их баяртай. Тэгээ хаан улс дүүргийнхаа хамт олон маш их баярлаа гэж хэлмээр байна. Уус юу дутгаж байна? Тэрийг гүйцээж яг юу хэрэгтэй тэрийг нь өгч чадах тийм л. Сэтгэлдээ ямар вэ? Сэтгэл өндөр байна. 10 цаг өглөө. Сэтгэл үнэхээр өндөр байна. Тэгээд Монгол улсын иргэн болсон учраас үүргээ сайн бэлгэлнэ. 41-р сургуулийн 11-ийн А ангийн сурагч. За хаан улс дүүргийн засаг даргын тамгын газраас би Монгол улсын иргэн ангаа өргөх ёслолыг сар бүрийн сүүлийн 7 хоногийн Пүрэв гарагт зохион байгуулж хоруулжээ. 16 нас хүрч Монгол улсын иргэн болж гэнэ гэдэг бол нэр хариуцлагатай юм хүндэтгэлтэй ийм зүйлээ. Тийм учраас бид хүн сар болгон уламжлал болгож энэ 16 нас хүрч байгаа хүүхдүүдэд бид нар сар болгон гэж байнга ийм тогтмол хүндэтгэлтэйгээр энэ хүүхдүүдэд гартуулж өгч байгаа маа. Ингээ ихний арга хэмжээ бол өнөөдөр болж байна. Оюун тогтмын мөнх түшиг Эрэл сургуулийн 12-ийн А ангийн сурагч байна. Оюун тогтмын мөнх түшиг. За мөн бол сайхны хос бол